Жил болсон. Тэгээ өнөөдөр бас танд үзүүлье. Minecraft шинэ world level тоглож байна. Тэгээд count ороод video first. Тэгээ миний үс ийм улаан байна. Энэ хэсгийг жоох явуулж байна уу? За guys, тэгэхээр нэг иймэрхүү дүрт зүгээр цаанаасаа л өгсөн дүр л. За, эхэлье. За ингээд тэгээд тэнгис чинь ингээд тэгээд тэнгүүтээ тэгээд бичлэг хийгээг ууцанд уучлаарай гэхгүй. За, чацгаая. Өнөөдөр анаа маань бичлэг хийгээгүй байгаа. Тэр нь би ганцаараа л дуулаа л гэж. Мод тэр моднууд хатсан шүү. Hello. Өөр. Тэр тосгон байна уу? Өө, тосгонд бол амьдрал манжаагаа л юм. Оо. Hello. Энэ нөгөө юунууд village яагаад өөр юм бол? Шилжигдсэн юм шиг. Энэ арай өөр газар шиг харагдав. Ийм газар байлаа. Коммент дээр бичдэг. Байдаг байхаа нэрээ. Чи ирсэн газартай ойрхон юм чи. Энэ цаана ирсэн газар байсан байхгүй. Зүгээр энэ ийм мод. Тэгээд бүх юмаа тончоод уулзъя дөө. Бүх юм, за, ямар ч байсан бүх юмаа том том тонсон л доо. Гэхдээ бүгдийг нь тонож ер нь бол зарим айлууд нь ялахгүй хугацаа юм байна мэл юм. Тэгээд арай л нөгөө эмо юм шиг. Ухаагүй. Nice. Түм хөө энэ чинь шүү дээ. Эд нар мод шүү дээ. За тэгээд За тэгэхээр би дөнгөж саянаас хойш 9 талх аваад 3 үр аваад 4 өвс аваад тэр нэг юу лээ дээ. Голдны хэлтэрхий аваад тэгээд нөгөө юу лээ дээ. А энэ ногоон юм мартчих. А emerald шүү дээ. Emerald. 6 emerald. Тэгээ нэг ухааны Тэгээ морин дээр суудаг болсон. Тэгээ бас гурван мод аваад, тэгээ төмпөө аваад, тэгээ мэдээж craftsman аваад, тэгээд шууд юу өмсч. Nice. Модоо авч эхэллээ. За, тэгэхээр нар жаргаж байна. Дөнгөж 20 хэдэн минут болсон шүү дээ. За, тийм видео хийж та нар тэгээд өглөг маргааш эхлүүлж. Аа, надад санаа. Арга ирэх аргатай. Одоо нөгөө зомби момби төрөөд ирсэн. Тийм. Өөр өөр. Yes. За, эхэлсэн. Hello, Mora. Oh, юу вэ? What? За, угаасаа энэ spawn хийж. Okay. Би бол энэгээр тоглоно гэж юм. За, ингээл my emeralds. Авир шултанас. Ханиатай болохоор сайн ярьж чадахгүй нэ. Тэгээ нэг юм бол юм шиг яриад. Ханиатай мэдэвчиж чадахгүй. Миний юмнууд бүгд бүрэн. За, бүгд бүрэн байна. Инventory гээд. За, тэгээд одоо юу хийх вэ? Хог алчлаа. За, ой. За. За за били. За били били. За били. За били. Одоо гац зүйлээд. Дээд цэгтээ үсэ. Одоо ч наа. Тэр хаана вэ? Тийшээ баг. Аа, тийш. Yes. Nice. Яаж байгаа 10 минут өнгөрцөн. Саяжингаа хийж байгаа юм нэг ч алга. Юу болж байна, юу болж байна. За, тэгээд модоо боловсруулад энэ дээр би одоо Diamond юм уу Ender Dragon-ыг ялах зорилготой. Ender Dragon-ыг ялна гэвэл гонжинж байх. Би бол чадахгүй байх. Ender Dragon-ыг ялах гэдэг чинь миний мөрөөдөл л дээ. Гэхдээ ер нь бол чадахгүй л гэж би бодож байна. Ер нь бол одоохондоо. За, ер нь бол модоо ухчихсан, одоо зөндөө модтой болсон. Одоо аваа олж mine хийхээс өөр арга байхгүй. Арга байгаа л даа. Мангар бас энэ над руу нулимдаг үсттэй тийм. За, level. Зүгээр 50, энээс чи юу ч унадаггүй үстэй тийм. Дараагийн бичлэг дээр ханаадгүй байна гэж найдъя. Энэ нэг энэ дээр нэг уйдартай бичлэг болсон. За. Энэ нэг намайг ойртонгуут нухтаад байгаа юм уу? Үгүй. Энэ юу юу гэдэг вэ? За, сайхан морьтой болж өгнө. Яа, би юу вэ? Энэ хавьд морины сүрэг байвал эсвэл нэг ч морь юм. Би одоо энийг 5 наснаас хойш тоглож байгаа шүү дээ. Одоо бараг 6 жил өнгөрсөн юм уу? Одоо 11 хүрэж байгаа. Энэ хэсэг уйтгартай болсон юм магадгүй, уучлаарай. Энийг газар доор нь What? Энэ юм ургуулад идэв юм. Нээ, агуу энэ оронгоо юм яриад тэгээд биднээс асуух зүйл байвал асуугаарай. Тэгээ бас ямар тоглоом тоглохыг бид хоёрт хэлж өгөөрэй. Дараагийн бичлэг дээр анаа орж магадгүй. Гэхдээ орохгүй ч гэж магадгүй. За, ингээд би энийг дахин нэг цуврал болгож өгнө. Нөгөө баруулдаа явсан юм бол анивч юм нөгөө тоглож байсан.. Би ч нэг энд villager болсон болов. Ана. Энэ нөгөө өмнөх world чинь хоёулаа устгачихсан билүү? Тий. Битгий. Бүр одоо бүдүү ингээ дууссан. Та битгий жүжиглээ бүдүү. Би ямар ингэж яхаа байши. Бичлэг хийж байгаа. За, уучлаарай. Наад. Хорой болохоор алж байгаад тэгээ алзны тороор нь уурга хийгээд уургаар нь загас бариад тэгээд загастай болж pumpkin. Pumpkin ургадаг гэсэн. За ер нь тариалангууд бас тариалан хулгайд тусаад л явж. Энэ бас юм уу? Энэ нууц мууц. Энийг хож ирсэн. Ерөөс нөгөө авч. Үрэл гарч. Энэ ургах юм уу? Үгүй юм шиг харагдаж байна. За, энэ удаагийн бичлэгийг ингээд өндөрлөе. Маргааш уулзъя. Түр баяр. Йоо. За, тэгээ би ингээд нэлээ хөгжиж авсан байгаа. Тэгээ маргааш уулзах юм уу эсвэл өнөөдөртөө уулзаж магадгүй. Маргааш бичлэг хийх үү, өнөөдөр бичлэг хийх үү гэдгийг ялгаж мэднэ. За, тэгээд нар жаргахаас өмнө баяртай, нэр нар жаргах ямар гоё харагддаг тий. 3 2 1 баяртай.